Сайн бацхан өрхмөд үзэгчтэй манай Сонсё суралцсан подкастын маань ээлж дугаар үзэж та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. За бид нар Сонсё суралцсан подкастаараа маш онцгой эрхэм хүндэт нэгэн зочныг үрсэн байна. За энэ зочин маань манай олон улсын харилцааны техникийн ассист багш Тамираг үрсэн. Дээрээс нь төгсөгч байгаа тий. За Тамирад өдрийн мэнд хүргэе. За танд өдрийн мэнд хүргэе. За эхлээд өөрийгөө жоохон танилцуулах одоо тий. За тэгээ. За намайг Тамир гэдэг Хүмүүлгийн ухаан сургуулийн олон улсын харилцааны техникийг 2020 онд ороод тэгээ дунд нь 1 жил цэрэгт яваад одоо тэгээ 2025 өнгөрсөн жил төгссөн. Тэгээд төгссөнөөс ажил төрөл хайхгүйгээр шууд зундаа бүтэн амарч аваад шууд ер нь магистртаа сурах хүсэл эрмэлзэлтэй байсан болохоор шууд хүсэлтээ өгөө тэгээ магистртаа энэ жил одоо 9 сараас ингээд ороод суралцсан явж байгаа. За магистртаа сурж байгаа. Тийм магистртаа одоо сурж байгаа. За манай тэнхэм ер нь дадлагч багш гэх юм уу? Assistantship ер нь зарлж байгаагүй гэж би санаад байна. Ер нь баг намайг 16 онд энэ бос сургуулийн босхийг давхад тийм хүн ер нь байгаагүй. За тэгсэн чинь нэг өдөр оюука багш ирээд за нэг дадлагч багш хэрэгтэй байна. Судлах уу болоод явчлаа. Тэгээд оржсэн. За тэгээд ер нь явсаар байгаад сонгон шалгаруулалтаар манай Тамира дадлагч багш болсон. Assistantship одоо дадлагч хэлэх нь зөв. Туслах гэж ерөнхийдөө бол яг ном журмаар бол туслах багш гэж явагддаг юм байлаа л да. Тэгээд энэ талаар бол яг би яг ямар ч нэг ойлголт юусоо байгаагүй. Тэгээд яг магистр сурахаас өмнөх нь юу сурна гэж шийдсэн байхдаа нөгөө Манмис миний нөгөө хуучин 4-р курс хүртэл ажилт байсан. Манмис ажиллаж байсан. Тэгээд тэр үед Манмис руу оронгуудаа дүрм журам гэсэн рүү оронгууд нөгөө нэг магистр сурахад юу хэрэгтэй голч оноо хэд юу авах гэсэн нөгөө юу шаардлагууд байгаа гэсэн. Тэрийг уншаа явжсэн чинь магистрлын доктороор сурж байгаа хүмүүс энгийн оюутнуудыг бодвол нэг давуу ирэх нь access хөтөлбөр хамрагдах бүрэн боломжтой гэсэн бичиг олж уншиж ирсэн. Тэгээ ямар сандаа тэрийг гайхаад энэ assist нь яг юу юм бэ гэсэн бодол төрөөд тэгээд тэрийг дөрвөн чумаас хайж үтсэн юм л та. Тэгээд тэр дунд болохоор assist нь тэгээд гарч ирсэн. Тэгээд ерөнхийдөө бол магистр докторийн түвшинд суралцж байгаа хүмүүс тэнхэн болон сургуультай төлбөрийн одоо нөхцөлтөөр төлбөрөөс асуулах ч юм уу эсвэл хэрвээ өөр газар ажилладаг ч юм уу тий судалгаагийн ажлыг хийх зорилгоор ингээд суралцж явах хугацаанд ажиллах юм бол цалин авах эсвэл төлбөрөөс асуулах гэсэн юу хоёр сонголттойгоор тийм үйл ажиллагаа явуулах бүрэн боломжтой гэснийг олж уншаад тэгээд энэ талаар мэдээд орж ирсэн. Зөв. За орж ирлээ. Би ихлэ чамаас нөгөө нэг яаж олж мэдв гэж асуух гэсэн баг хэлчихлээ тий. Тийм. Ерөнхийдөө бол зөвхөн дүрм журмаа уншицсан чинь дөрмийн хүрээнд бол бүх юм явж байгаа юм байна шүү дээ. Тэгсэн. Ерөнхийдөө бол хүсэл мөсөлтөө өгөөд ер нь. Гэтэ бас энэ чанаас нэлээд шаргууцлагцсан. Яг хуу энд яг орж ирэх яг ассистент яг орох гол шалтгаан нь болохоор төлбөрийн асуудал байсан надад. Аргэрт минь жоох асуудалтай, төлбөрийн жоох асуудалтай. Гол нь манай одоо миний доотлын охин дүү оюутан болсон. Тэгээд манай Хүмүүлийн 1-р курс сэтгэл судлаас сурдаг юм. Тэгээд яг нөгөө 2 гэр хүүхдийн төлбөрийг нэг гэрээс гаргана гэдэг чинь бас нэлээд асуудалтай. Би ч нөгөө өөрөө төгсчод ажил олоогүйсэн. Тэгээ яг боломж нь юу вэ гэхээр access орох юм бол нөгөө төлбөрөөс хасагдах боломжтой байна гэсэн бодлоор л ерөнхийдөө орж ирээд ерөнхийдөө хүсэл мөсөлтөө өгөөд эн чинь би чинь 9 сард хичээлдээ орчоод бүр 11 сард хүсэлтээ өгөөд тэрнээс хойш шийдвэрлэгдэж ингээл явсаар 3 сар шийдвэрлэгдээд тэгээд 3 сараас хойш одоо аль биесээр ажиллаж байгаа. 3 сараас хойш билүү? Тийм 3 сарын 9-ний өдрөөс хойш. Чин баг жил болцсон юм шиг надад санагдчих шин. Харин тий өдөржингөө хараад тэгдэг байна. Тий яг тэр нь байна. Айгуу удсан юм шиг санагдчих штэ. За орлоо. Ороод ер нь төсөөлөс чи ер нь хэрэг чи яг ямар төсөөлөлттэй байсан ер нь? Анх яг энэ талаар мэдээгүй байхдаа бол ассистент зүгээр яг тэр нь одоо судалгаа шинжилгээ дээр нь туслах ч юм уу. За тэгээл нөгөө нэг туслах гэхэр чил нөгөө кофе цайнаас нь ажлаас ахуулаад ингээд эхлэх багш би бодож лээс л та. Тэгээд яг орж ирчээд бол яг тийм биш гэдгээр шууд мэдэрсэн л та. Яг эхний өдрөөс л хойш. Яг миний өдөр намайг өдөрж байгаа багш мал оюун лөрөгч байгаа. Тэнхмийн эрхлэгч оюун лөрөгч. Тэгээд тэнхмийн эрхлэгч гэдэг юм чинь маш их ажилтай байд юм байна. Дааш давшгүй их ажилтай байд юм байна. Тэгээд ингээл нөгөө нэг сурагч нарт чи нөгөө нэг ичсэн мэдээл бүглөх тэгээд төгсөгч нарын нөгөө нэг судалгаа шинжилгээ нэтрэгээл нэлээх ажил дарагдаад эхэлсэн чинь ер нь бол заавс миний төсөөлснөөс арай өөр юм байна. Гэтэ ч арайч шантарчааг байгаа даа надад хүртэл. Зөв. Энэ бол айгүй мундаг. Би байсан бол ер нь нэлээд ядрах байсан баг.
Би байсан бол жоох ядарч байна. Тий. Одоо харахгүй. Би бол одоо нулимсаа урсгаал явж явах байсан баг. Чиний оронд байсан бол тий. Тэгтээ бас намайг бодох юм бол Тамираг бас хараад баярлж бахархаж байгаа нэг зүйл нь юу гэхээр намайг бас бодоход бас их төвчээртэй юм. Ачаал даах тал дээр мундаг юм ялтчихв. Одоо насных юм болов юу юм бол бүүмэд. Багшны урч байсан басны 20 эдтэй байхдаа бас ачааллыг бол сайн даадаг. Одоо ер нь дааж чадхаа бэлдэг болж эхэлж байна. Одоо энэ дээр бас л баг ялас. Сэтгэлгээ ч гэсэн бас их одоо унж байгаа баг. За ямар ч байсан нэг тийм байна. За тэгэхээр нөгөө төсөөл бол ер нь нэг тийм жоохон нарийн бичих шиг юм борыг бодсон юм шүү. Тэгэл нэг кофе цай зөөгөөл тэгэл нэг зарим нэг юм дээр нь оролцоол тэгсэн чинь ялангуяа одоо нөгөө нэг хурал цуглаа юм болох гадаад дотоод айлчлалаар хүмүүс ирээд нөгөө нэг лекц семинар тавих гэх юм уу тиймэрхүү ажилд одоо надад мэдэгдээд би тэрийг тэнхимд хүргэж өгөх ч юм уу тэнх мэдлэгтэй мэдэгдэх за оюутнуудын дүн болон ишцийн асуудлыг тэмдэглэж аваад багштай л мэдэгдэх бах гэсэн ерөнхийдөө бол бодол байсан. Гэтэ тэрнээс хамаагүй л давсан. Тэгэхээр ерөнхийдөө бол багш гэдэг хүн ч айгүй их ажилтай юм байна шүү дээ. Ялангуяа тэнхим мэдлэж байна гэдэг ч юм бас чанга ажил юм байна. Оюутнуудаас тэрийг ойлгох хэрэгтэй юм байлээ. Тэгээд жахт нөгөө намайг орсноос хойш нөгөө магадлагын шинжилгээ дотоод аудитын шалгалт малгалт орж ирээд нэлээд ачаал ер нь бол сүүлийн нэг сар гарны хугацаанд бол нэлээд өндөрлөлээ. Арга байхгүй. Энэ ийм юм. Ер нь бол ийм байдаггүй. Тэг яг нөгөө нэг игзэгтэй үедээ оролцсон байгаа байхгүй. Ялангуяа манай магадлан чинь 5 жил нэг удаа шүү дээ. Харин тийм гэсэн. Тэгэхээр тэр 5 жил яг нэг удаа дээр нь чи магистрт сурч таарч, тэрийг олж уншиж таарч, өсөлтөө өгч таарч. Тийм. Бурхан намайг жоохон зов гэсэн юм бэл дээ. Одоо магадгүй. За, ямар ч үсэн ассистент орж ирээд төсөөлөл бол жоохон ачаалттай юм байна гэдгийг бас анзаарсан баг тий. Анзаарсан байна. За, орж ирсэн цагаас хойш эхлээд ер нь хичээл заав. Юун л рүүшээ нэг гадаад бодлого үндэсний аюулгүй байдлын хичээл хэд хэдэн семинарыг бол заасаа. Зөв. Ер нь бол заах хэрэгтэй. Ягаад гэх юм бол юу яана. Энд чинь бас чамд нэг өөрийгөө хөгжүүлэх бас боломжтой. Тийм, ер нь тэр талаар нь л ер нь зөв тайлбарч ойлгуулж болох тал дээр тий. Орж үзэхэд ер нь ямар шүү юм бэ? Юу юм бэлээ шүү дээ. За. Би ч өөрөө нэг сурагчийн сандал дээр суудаг байсан хүн чинь багшийн сандал дээр суух хэрэгтэй. Юу байгаа юм чинь тэгэл. Цохиодох гэдэг юм шиг. Яаж болтох вэ гэл. Тэгэл нөгөө нэг хүүхдүүд чинь нөгөө нэг би ч нөгөө нэг одоо энэ сургаж байгаа сурагч нарт оюутнуудтайгаа ер нь нас ойролцсон хүн байгаа шүү дээ. Өөрөөс нь өсрөөл нэг 2 3 ах ч юм уу тийм хүн байгаа. Тийм хүн орж ирж хичээл заамгаад мань нөхрөөд дэрж гайхдаг шүү. Юун баачг орж ирчээд гээд би далч шалгана гээл хичээл ороод асуулт асуугаал буруу хариулангууд нь жоохон зэмлж мэмлэл тэ. Яг л яриг дэмэгдэг гэл. Тэгээд тэгэн гот ер нь бас жоохон гайхшил төрдөг юм шиг байгаа юм. Тиймэрдүүл энэ да. Ер нь хэдий хичээл орж үзв? 100 гарын 13-нд л багтахаарах. Яг ч юу л хүссэндээ гэх юм уу зааж магаагүй зүгээр би ч нэг заах аргын юм байхгүй штэ. Төгсч шууд магистраж дуусгаагүй чахт оюутнууд бакалаврын оюутнууд ороод хичээл заана гэдэг чинь бас нөгөө багш байж үзээгүй хүний өдөр нь жоохон эвгүйсэн нэгт. Хоёрт нөгөө заах шаардлага гарсан болохоор оюун л рууш нөгөө нэг гинтийн хуралтай. Одоо яг хичээлдээ орно гээл байжснаа. Гинт яарч орж ирээл хамаг юм хайж байгаа л. Яасан бэ агшаа гэдэг. Гис хурал цаалчлаа. Яаралтай орлоо гинэ. Багш нь орлоо. Та хичээл явах гэдэг юм бэл. Чи орно. За би орч. Тэг. Яг нөгөө ассистентшипийн өрөөнд бол бас хичээл орох нь айгүй зөв. Харин ч их юу яасан байна. Харин тийм миний бодлоор бол ер нь айгүй зөв юм байна гэж бодсон. Яг тэгэхээр би нөгөө нэг тэр бакалаврын хүүхдүүд оюутнуудад үзэж байгаа юмыг давхар өөрөө үзээд хараад ихэнгүүд миний нөгөө хуучин сурж исэн одоо мартсан байсан зарим зүйл конвенц гэрээнд одоо он сар гэх өдрөө буцаас сэргээд санаж орж ижиж байгаа байхгүй. Яг го тэрнээс өмнө бас нөгөө оюутнуудад буруу мэдээлэл өгчгүй нөгөө нэг юм асуудаг буруу юм хариулчихгүй гэсэн нэг жоохон сандрал айц байгаа гэсэн болохоор тэрнээс ч өмнө бол багшийн нөгөө нэг канвасыг бол бүгдийг үзэж дуусгалаа шүү 30 минут дотор. Энэ айц гэдэг чинь их зөв сэдв шүү. Одоо ялангуяа айгүй олон их сургуулийн багш нарыг мэддэг багш нар дотор бол яг ийм айцгүйгээсээ болоод одоо дураараа ярьдаг. За олон улсын харилцааны хөтөлбөр зарим багш нар бол одоо Оросд их хайртай бол дандаа л Оросоо магтаад байна. Дандаа л Оросын талаас ингээл хандаад л. Би нэг Мөсийн нэг билүү Ямаюугийн билүү Отхон тэнгэрийн билүү нэг юм нэг сууж исэн байхгүй. За нэг хурал сууж исэн. Тэгсэн чи тэрэн дээр яг нөгөө судлаач маань нэлээд Оросд дэлгэхтэй судлаач юм байна.
Тэгэл Орос Украины дайн болоод яриад ярингуут муусаа украинчууд ста нэрэ бүтэхгүй болоод л энэ нэг муусаа Америкчууд украинчуудыг дандаа дэмждэг. Хаста манай муу Орос ахын ачаар гэдэл ингэж эхэлж байгаа байхгүй. Гэтэл яг энэ хүнд бол тэр нөгөө буруу зүв ярьчих үедээ гэдэг нэг тийм айц байгаагүй болооч гэж харагдах шиг тий. Бас нөгөө сонсож байгаа хүндээ бас мэдрэмжээс тийм ч юм шиг. Тийм ялангуяа энэ чинь нөгөө анх сонсож байгаа хүнд бол нөгөө айгу чухал өөрт нь таалагдсан сэтвч байх юм билээ мэдэхгүй шүү дээ. Яг анх сонсож байгаа хүнд анх сонсон зүйлэл юу цээжлэлт авчих шүү дээ. Нэг он хэлэхэд яг тэр оноор юм байна. Тэр нь худлаа мэдээлэл болчвол тэр хүн чинь худлаа мэдлэгтэй л болчихж байгаа байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө бол яг мэдлэг өгж байгаа хүмүүс манаас нэлийн чухалчилж үзэх хэрэгтэй юм билээ. Оюутнууд манаас ерөнхийдөө бол бас багш нарыгаас ер нь хайрлах хэрэгтэй юм билээ. Ассист орж ирснээс тойрч энийг мэдэрлээ шүү дээ. Би ч одоо оюутан байхдаа та багш нарыгаа бол ер нь арай гайвал ажилтаа байх ч шалгалтаа авлаа. За тэгэл дүнгээ гаргалаа. Хичээл орлоо. Тийм. Заримдаа ч хичээлд ирэхгүй шүү дээ. Нөгөө ийм асуудал, тийм асуудал. За сайхан зугаалч яваа бай гэж баргалаа. Тийм. Анонсмент арчаал хичээл орохгүй мөн 100 унти гээл. Тэгж боддог гэсэн чинь яг өөрөө ороод ингээд ирсэн чинь ер нь бол ер нь багш нарт нь ер нь амрах чөлөө цагаа өнгөрөөгч ер нь цаг ер нь айгу хомс юм байна л гэж боддог чинь. Яг би одоо гэртээ ирчээд бол яг ажилттай холбоотой үйл ажиллагаанд оролцохгүй л байгаа л да. Яг өөрийнхөө ассист хийж байгаа үед бол нөгөө өөрөө сар болгон тайлан өгөх хэвээр сургалтын албандаа ерөнхийдөө тэр сард ямар ажил хийсэн, гүйцэтгэлийн хувь нь хэн байгаа, хэдэн байгаа бай. За тэгээд хариуцж байгаа эзэн хэн байгаа ерөнхийдөө бол одоо ажлын тайлан өгөх ёстой. Тэрийг л гэрт очиж хийж байгаа болохоос ер нь оюун дэлгэр өгч таад багш манараа ер нь гэрт очиод нөгөө дүнгээ гаргах, лекцээ засварлах. За тэгээд нөгөө хичээлийн төлөвлөлтөө ер нь шинжлэх гээл ер нь ажил айгүй их өндөртэй л юм байлаа. Одоо харин би бас яг тэгж боддог саах. Анх оюутан байхдаа тэгээд одоо багш найд чинь их амар юм байна дөө. Сайхан лекц орчоол. Тэгээ нэг хэдэн семинар ороо сайхан би далтаа шалгачаал. Тэгэл болоо. Мангар хийсэн. Яг өөрөө орж ирсэн чинь л ерөөсөө ямар юу яаж гинүү. Тэгээд тэрний хийнч гинүү. Тим бичлэг хийнч гинүү гэж ерөөсөө яг тэгдэм билээ. Бас яг зүгээр бас чи нэг зүйл анзаарсан бол бас ажлын одоо бусад багшлахаас бусад ажил их байгааг анзаарсан баг тий. Тий. За окей. Ямар ч байсан орж ирээд ингээд үз. За хэцүү зүйл нь юу бэ? Ачаалал өөр. Анзаарсан зүйл. За нэг өөрснийх айхтар хэцүү юм бол нэг айхтар анзаардаг юм байна. Ер нь л айгүй багш нар маань нэлийн ажил ихтэй гэдэг юм байна. Тэгээд тэрэн дээр найлж чадхаараа л туслаад дэмнээд яваад байгаа. Тэгээд нөгөө нэг сургуулиас гадуурх үйл ажиллагаанууд багш нар их нэлийн оролцох шаардлага үүсдэг болохоор тэр нь бас нэлийн хэцүү зүйл юм болоо даа л гэж бодогдсон. За ялангуяа сая хоёулаа өчтөр за саяхан. Тий саяхан. Нэг арга хэмжээнд орлоо. Тэгсэн. За скат гэ тэ. Тэнд бол хоёулаа зочны зарчмаар бол очисонгүй шүү дээ. Тэгсэн. Тий. За бас очивол баахан юм ийс. Одоо тэр чин арга хэмжээнд бол 11-ээс эхлэх хэрэгтэй байгаад хоёул бол барыг 9:30-д барыг ирсэн байлаа шүү дээ. Тэгээд ингээд нөгөө бүх юм дууссаны дараа барыг яваад дуслаа шүү дээ. Тэгэхээр энэ утгаараа бас аваад үзвэл ажлын бус цагаар одоо багшлахаас бусад ажил бас их байгаад байгаа нь бас нэг хүндрэл гэж бас харж болох бах тий. Нэг бод. Тий. Ер нь бол бас тэгэж бодож болно. Тэгээд тэр нөгөө арга хэмжээний ачаараас нөгөө дипломат арга хэмжээ ер нь босоо суугуулын авалт хэрхэн явагддгүү хүмүүст яаж харьцах хэвтэй. За тэгэл нөгөө орчуулгын чихвч чинь синхрон орчуулгын чихвч зөөж үзэл би чинь тэнд та тэнд хөтлөө явж хахад би чинь тэнд синхрон орчуулгын чихвчийн зүйцэд аалж өглөө шүү дээ. Тийм тэгэхээр чи тэнд хоёулаа жинхнээсээ нөгөө элчин сайдуудтай хамт сууж ялла их хурлын гишүүдтэй хамт ингээд оролцоод бас нэг юм сервис ажил хийгээд үзсэн учраас бас нэг тийм. За орж ирээд ер нь хамгийн ихний хэцүү том даалгавар бол магадлан дээр хоёулаа сууж таарсан. За магадлан дээр сууж таарсан. За магадлан ер нь ямар шүү вэ? Яг одоо нөгөө нэг л үгээр тайлбарлал хүндрэлтэй. Яагаад хүндрэлтэй гэж хэлсэн бэ гэхээр нөгөө би ч яг өөрөө оюутан байх үедээ манай сургууль чинь магадлалын итгэмжлэгцэн гэж явж исэн. Тэр тусмаас манай тэнхэн олон солилцсон тэнхэн чинь магадлалын итгэмжлэгцэн гэж явж исэн. Тэрийг сонсчвал за тийм юм тэл юм байна гэсэн ойлголт авчиж байгаа байхгүй. Тэгэнгүүт яг өөрөө орж ирээд ажиллаад магадлал гэдэг зүйл нь яг ямар зүйл, ямар учир холбогдолтой, яах ёстой, юу бэлдэх ёстой гэдэг дээр өөрөө яг ажиллаад үзэнгүүт ер нь бас нэлээд хүндрэлтэй ажил байлаа. Тэгээд ерөнхийдөө тэрийгээ давсандаа л өөртөө бол баяртай л. Тэгэхээр нөгөө магадлангаар маркетинг хийгээд байгаа нь аргагүй байгааз. Тийм байл. Аргагүй юм байна. Яаж утсан? Би ч сургуультай байсан бол тийх юм байла. Манайх магадлантай шүү.
аргагүй. Энэ магадлан гэдэг нь юу юм хэлж байгаа. Бас нөгөө манай хүмүүс бас мэдэхгүй байж магадгүй. Одоо яг магадлан итгэмжтгцэн гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр орчин, багшлах ур чадвар, оюутнуудын сэтгэл ханамж, төгсөгчдийн сэтгэл ханамж, ажил олгогчдын өнцөг. За тэгээд одоо энэ ер нь бүх хүчин зүйлийг хамруулан үзсний үндсэн дээрээс энэ сургууль байх наад захын шаардлага хангаж чадж гэнэ үгүй юу гэдгийг ер нь бол үзэж байгаа. Өгж байгаа давуу тал нь юу вэ гэхээр бидний дипломууд байгаа шүү дээ. Энэ дипломууд маань одоо олон улс төлөөлж шөрөгдөх, их үндэс нь болж өгдөг. Сайн сургууль төгссөн байна гэдгийг нотлох болж өгдөг. Тэм учраас энэний хойноос бас явахаар бас одоо яалтч байх ажил ихтэй байдаг баг. Тийм азар нөгөө би ч нөгөө магадлангийн тайлан дээр орж ирээгөө. Нэгтгэл дээр нь орж ирсэн. Тайлан ерөнхийдөө л нэг бичлцээгүй. Гэтэ тайлан ерөөсө бичээгүй гэдэг надад айгүй том дутагдлаад болсон. Яагаад тэгэхээр бичээгүй хүн чинь тэрийг унших шаардлага гарчиж байгаа байхгүй юу? 200 удаа юм гэд ихнээс нь анзаараад уншаад хичнээн төгсөгчтэй ажил олгогч нар юу шаардж байна? Оюутнууд маань юу асуудал тулгарч байгаа асуудал нь юу байна гэх мэт зүйлүүдийг уншаад ирнэ гэдэг чинь бас ерөнхийдөө сургуулийнхаа наацхийн мэдлэгийг ер нь тэр ганцхан тайлангаас л авчих бүрэн боломжтой л болчихж байгаа юм байна. Ер нь баг тэр тайлангийн чинь баг нэг хураангу нэг 5 удаа суулгаад баг тараавал баг болох юм шүү те. 5 удаа багтахгүй шүү дээ. Яагаад ч гэдэг хураангуул 5 баг зогтхгүй. За тийм байна. За тэгээ тайлан дээр чи хэд хоног суулаа ер нь? Тайлан дээр чинь би 3 сарын 9-наас яг ажилдаа орсноос хойш ерөнхийдөө бол сая магадлангийн тайлан чинь 4 сарын 27-8 төлөө. Тэр хүртэл ерөнхийдөө сар 20 хоногийн хугацаанд яг магадлан дээр ерөнхийдөө хажуугаарныхаа өөр ажил төрөл байсан л да. Нөгөө Солонгос улс элчин сайд ирсэн Польшоос хичээж нэг сургуулаас маш их профессор ирсэн гэх мэт нөгөө нэг үйл ажиллагаанд давхар оролцоо явж исэн болохоос биш. Яг 3 сарын 9-наас хойш бол яг магадлангийнхаа тайлан дээр нэлээд суусан. Ерөнхийдөө шинжээч нар нэр хүртэл суусан. Ирсэн хойно суусан. Ирсэн хойно ч ер нь бас суусан. Тэгээд гол зүйл нь нотлох баримт цуглуулгатай би ерөнхийдөө оюун багштай нэлээд тулж ажилласан. Ялан сургалтын албаны хүмүүстэйгээ, санхүүгийн алба хүмүүстэйгээ ерөнхийдөө нэлээд тулж харьцсан. Яагаад тэгэхээр нөгөө нотлох баримт цуглуулна гэдэг чинь бас нэлээд хүндрэлтэй ажил юм байлээ. Тайлан бичсэн байгаа зүйлээ тэрийг нотлоно гэдэг чинь бас айгүй чухал зүйл болохоор оюун төлөв хөшөлтөөр нэлээд хойноос нь хөөцөлдсөн. Тэгээд ямар ч тааж одоо магадландаа бол ингээд орцсон тэгээд ингээд бүх юм дуусгацсандаа бол сайхан л байна. Одоо нэг ажил яриа бага санагдаад байгаа шүү. Гэвгүй доо. Тийм гинт харин бага санагдаад байгаа. Оройд чарж марихгүй би чинь гайхаад байгаа шүү. Энд чинь нөгөө ассист хөтөлбөр чинь нөгөө нэг эрхчлэн магистраа сурж байгаа хүмүүс чинь ажилтай, эсвэл гэр бүлтэй, эсвэл сургуулаа төгсөж тодорхой хэдэн жилийн дараа магистраа сурах гэж орж ирж байгаа хүмүүс юм эрхчлэн байдаг. Сургуулаа төгсөж шууд орж ирж байгаа хүмүүс юм арай бага хувийн эзэлдэг гэх юм уу. Тэгэнгүүт нөгөө нэг ассист хөтөлбөрийн журман дээр болохоор 7 хоногийн тэ 3-аас 4 өдөрт үсрээд 20 хүртэлх цагаар л ажиллах бүрэн боломжтой юм байна л. Тэгэхээр чинь нөгөө нэг одоо багш нарыгаа бас хаяад явахнаас айгүй хэцүү байгаа байхгүй юу. Тэгээд 20 хүртэлх цагаар ямар ч тааж нөгөө дүрм журмынхаа өгсөн үр даалгаврын дагуу ямар ч тааж дүрм журмынхаа дотор л ерөнхийдөө ажиллаад ойлгох чадлаараа бүгдийг нь хийгээл багш нартаа тусдын болохгүй л явж байна да одоо хүртэл. Зөв. За тэгэхээр бас их олон шин зүйлийг амьдралын шин туршлагуудыг бас нэлээд хөндлөж чадсан баг тий. Ер нь бол тий. Би ер нь ассист хөтөлбөр чинь нөгөө орох бас хамгийн чухал шалтгаанууд нэг нь болохоор энд ингээд ажиллаад үзчих юм бол нөгөө ажлын туршлагатай болчих юм болов гэсэн нэг бас бодол байсан. Ажлын туршлагатай болчин сургуульд ажиллаж байгаа хамгийн гол нөгөө би чинь багш нартайгаа ажиллаж байгаа болохоор өөрөө би одоо магистрийн диплом бичиж байгаа. Диплом бичиж байгаа болохоор нөгөө багш нартайгаа ажиллаж байгаа болохоор багш нараасаа нөгөө дипломын хандлагаар асуух юм юу байна. Тэрийг ерөөхдөө шууд ойрхон ба хажууд нь байгаа юм болохоор шууд очиод асуучаад надад бас нэг айгуу давуу тал гэж би бас бодож байгаа. Зөв. Нэр бас ялтч үнэ. Нэ диплом нь ямар шүү явж байна. Тэ. Манай хүн чинь нэр магистр сурж байгаа юм чи одоо дипломын ажлаа бичиж байгаа тий. Тэгж байгаа. Ерөнхийдөө бол нэг ер нь дундж одоо дунд 50% та ер нь яваад байгаа. Гэхдээ бас ерөнхийдөө ажлынхаа хажуугаар бичээд ингээд өөрийгөө бас ингээд шахаад ингээд бичих юм сонирхолтой л байна. Тэгээд би миний сэдв болохоор яг одоо нийтийн дипломат ажиллагааны талаар сэдв Монгол Улсын өнөөгийн имижд үзүүлж байгаа нөлөө гэдэг сэдв байгаа. Тэгээд нөгөө мягмар дарч хөшөөс асуугаал, оюун төлөв хөшөөс асуугаал, улам баяр хөшөөс асуугаал ингээл яавал дээр өөх зүйлэн авах зүйл нь юу, хаях зүйл нь юу гэдэг ерөнхийдөө бол багш нартайгаа ярилцаал юу яваад байгаа. Тэгээд ер нь одоо 9 сар хичээл эхлээд 11 сар гэхэд урьдчилан хамгаалтанд орчоо тэгээд
19-аас ер нь магистраа дуусгах гэсэн төлөвлөгөөтэй байгаа да. Яг зөв. Ойлголоо. Нэрнгээсээ бас яг нөгөө магистр сурч үзсэн, докторт сурж байгаа хүний хувьд хэлэхэд бас их олон зүйлийг анзаарч байхад нөгөө сургууль дээр байдаггүй, багш нартай уулздаггүй, тэд нар чинь тусдаа ажил хийгээд өөр газар явж байдаг хүмүүс. Тэгээд юутай сургууль дээр ингээл байнга ирээл багш диплом үзүүлэх хэцүү, байнга залгаж зөвлөгөө авах хэцүү учраас нөгөө хол өөр газар байдаг хүмүүсийн хувьд бол диплом бичих процесс бол жоох удаашралтай байдаг юм билий. Тий. Гэтэл чи бит хоёрын хувьд гэх юм бол нөгөө эндээ байдаг хүмүүс учраас одоо миний өдөрдөгч багш бол надаас 2 алхмын зайд сууж шин. Тий. Яг тоолол 2 чиний өдөрдөгч багшаас ер нь чинээс 2 алхмын зайд сууж байгаа. Тэгэхээр энэ утгаараа бол бас нөгөө тогтмол харилцаатай байна гэдэг нь өөрөө бас диплом бичихэд бас даваа талтай байт юм байлээ гэдгийг бол ямар ч байсан өөрийнхөө өнцгөөс бол анзаарсан. Тий. Тэгэхээр бас энийг бас чичс үн анзаарсан байна тий. Тийм байна. За өөр ер нь ассистшиптэй ер нь одоо хэлж ярих зүйл. Магадгүй одоо өөр магистрийн оюутнууд бас харчаад бас үзчихэд би ч гэсэн ер нь ассистшипт юу норж үзүүл яад юм бол тэр гэсэн бодол бас төрж магадгүй шүү дээ. Тэгэхээр энэ тал дээр бас одоо хэлэх зөвлөгөө гэдэг ч юм уу. За эсвэл өөр бас хэлхийг хүссэн юм бай гэдэг ч юм уу. Юу байна уу? За ер нь 2 3 юм бол байна. Шууд толгоонд л гээд зүг гэл ороод ирчихнэ. За хэрвээ магистрт сурж байгаад ассистент шип хөтөлбөрөөр орж ирэх юм бол бити шантраарай л гэж би хэлмээр байна. Шантарч болохгүй. Уус нь их амар нэг зовж мавал ингээл их ажил нөх өөр чинь орж ирээд байхгүй. Гэтэ зүгээр нөгөө явцын дундаа нөгөө жоохон ядрах мэдрэмж чинь л дараа нь жоохон зовсон юм шиг мэдрэмж төрүүлдэг байгаа болохоос биш нэх айхтар зовоод ингээд хэцүүдэх юм бол энэ л байхгүй. Тийм болохоор нэг айц байхгүй багш нартайгаа ярьж агаад үнэхээр орох хүсэл нь төрөөд хүсэл зорилго өрөмөлцлөн байвал хийгээд ийшээ ороод хөтөлбөртөө танилцаад ин ассист хийгээд үзээрэй гэж зөвлөмөр байна. Энэ айгүй гоё ажиллахгүй. Би одоо өөрөө айгүй дуртайгаад байл та. Би ч бас өөрийгөө айгүй зовох дуртай юм байна шүү дээ. Тэгээд нөгөө зүйлд нь болохоор айгүй гоё ажил гэдэг нь ягаад тэгж хэлж байгаа нэхэр нөгөө зүйл нөгөө хичээл ордог гэсэн багш нартайгаа нэг тэнхимд нэг газар суугаад нэг ажил руу нэг зүг рүү нэг зүйл төлөлөд явна гэдэг чинь айгүй гоё зүйл юм байна. Ялангуяа нөгөө одоо өөрөө бакалавр сурж байгаа байх үед нөгөө багш нар ч орж ирээл хичээлээ заагаал гараа явчихна. Тэр үнийг чинь багш гэж харж байгаа шүү дээ. Нийс тохоо хурж давшгүй даваа шиг юм харагдаж байгаа шүү дээ. Багш нар чинь. Тэгээ өөрөө хажууд нь очиод ингээд ажиллаад ирээд зузраад эхлэнгүүт чинь тэгээд гоё шүү дээ. Багш нартайгаа ажиллаж үзэж байна. Багш нартайгаа хоол идэж байна. Багш нартайгаа ингээл юм ярьж байна. Тэгэл коридор хүртэл багш нартайгаа таараад ингээд хамт ажиллаж байгаа хүн гэсэн сэтгэл төрнө гэдэг ч юм бас. Айгуу тийм гоё. Дараа нь тийм санаж дурсахад гоё дурсамж үлдэх зүйл юм болов уу гэж боддог чинь. Тэгэхээр ерөнхийдөө дурсамж бүтээмээр бол ийш ороод үзэрэй л гэж хэлмээр байна шүү дээ. Зөв. Би бас яг тамира шинээр бодсон чи яг миний анхны үе санаад орж шүү. Юугаа авчаад магистр авчаад 1 жил өөр газар ажиллаж байгаа. Тэгээ сургууль дээр гэжсэн чи яг нэг дассан газрын давуу зүйлэн гэдэг шиг. Тэ одоо чамд бас яг анзаарсан байх л та нөгөө энэ барилга, орчин, байршил, уур амьсгал энэ хүмүүс нөгөө мэддэг газар гэдэг утгаараа арай өөр юм байл. Хурдан уусдаг юм байл. Тэг ер нь хамаагүй урдан ялангуяа энэ чинь нөгөө нэг хичээл орж байгаа багш нартайгаа гээд ажиллаж байгаа чинь бүр шууд гулгаал явчихж байгаа юм чинь. Өнөөдөр тий яг энэ өнцгөөс аваад үзсэн чинь нэр хоёулаа чинь төгсөгч тэг хоёулаа төгсөөд бас ингээд эндээ үлдсэн ингээд аваад үзсэн. Энэ өөр хоёулаа адилхан юм байна. Энэ мэдрэмжээр бас адилхан юм байна. Тий. Гэгэл хараад байна шүү дээ. Хоёулаа. Яг харагдана. За өөр ер нь ярихыг хүссэн юмнууд. За ассист хөтөлбөрөөр ерөнхийдөө сурж байхад хичээл хоцрогдох ч юм уу те гэдэг нэг ямарваа нэг өөртөө тулгаадах асуудал ер нь л үүсэхгүй гэдгийг нь хэлмээр байна. Хажуугаар нь хичээлээ үзээ явчихна. Би л гэж яг жишээ нь болохоор би 2 дахь 3 дахь 4 дахь тэнхимдэр бүтэн сууж ажилладаг. Яг ажлын 20 цаг нөгөө норм өгсөн 20 цагаар ажилладаг. Тэгээ миний нөгөө нэг хичээлүүд, магистрийн хичээлүүд маань дандаа оройн цагаар 2 дахь өдөр ч юм уу 4 дахь өдөр ордог болохоор би бас нөгөө хуваараа ингээд тааруулаад өглөө нэрж ажиллаж хагаад оройн ажил дуусангууд шууд магистрийн хичээлд ордог ч юм уу. Тиймэрхүү зохицуултаар ингээд явдаг болохоор ажил одоо хажуугаар нь өөр ажил хийж байгаа бол бас тийм цалингийн ажил ч юм уу өөр ажил хийж байгаа бол тэр ажил нь одоо диплом хийж байгаа бол дипломынх нь ажил нь гэрийнх нь асуудал ерөнхийдөө бол юм тийм хойноос нь татж одоо чаргууд
оролцох зүйл ерөнхийдөө бол ассист хөтөлбөр сурж байхад бол ер нь гарч ирэхгүй л гэдгийг ер нь бас дараа дээр ерөнхийдөө энийг сонирхоод орж ирж байгаа хүн байвал энийг л ер нь бас хэлцэн айгүй зүв бах. Яагаад тэгэхээр нөгөө бас би нөгөө ярихтаас айгүйх айцтай хүндрэлтэйг ярьсан болохоор тийм мэдрэмж өгөөд бас нэг гоё дуусан чинь үгүй ичвэ гэснээр жоох айц надад төрсэн болохоор сая зүгээр тэр зүйл нэг тийм хүнд асуудал биш шүү. Багш нартайгаа ажиллаж үзэх нь сургуультайгаа байх нь оюутнуудтайгаа юм хүм хэлэлцээд бие даалтыг хамгаалцаад альч бодлох чадгаараа доотлын үеийн хүмүүстэй ингээд туслаа явах нь сайхан зүйл юм байна шүү л гэдгийг нь хэлмээр. За ойлголоо. За Тамирада маш их баярлалаа. За баярлалаа. За үзэгчтэй бас манай Сонсоёс суралцсан подкаст маань энэ үрээд завсарлаж байна. За бас та бүгд дотор үнэхээр одоо нөгөө магистрийн оюутнууд байгаад бас манай сургуульд нь ажиллаж үзэх ямар байдаг юм бол ассистент хөтөлбөр юу ямар хэрэгтэй бол гэдгийг үнэхээр сонирхож байгаа хүн байх юм бол бас сонирхоод үзээрэй. Тэ бас үнэхээр тиймд хэрэгтэй үед бол хэрэгтэй болдог. За тэгэхээр та бүгдийг бас энэ подкастыг үзээд хэрэгтэй зүйлийг олж авч чадсан болов уу гэдэгт миний бие итгэлтэй байна. За тэгээд энэ удаагийн дугаарыг энэ хүрээд завсарлаад дараагийн дугаараар хэрэг уулзлаа. Баяртай.